Өөрийгөө танилцуулаарай. Намайг Бүжээ гэдэг. Би одоо Harvard incoming sophomore. Намайг Ганди гэдэг, аймар бүтэн шүү. Би болохоор одоо junior Harvard. Танайг өөрсдийгөө хэдэд орно гэж бодож байна? Нэгт орно гэж бодож байна. I have no idea. За, өөрсдийгөө танилцуулаарай маа. Майка ингээд паслаа ороо. За, намайг Халуун гэдэг. Окей, намайг Энхмөнх гэдэг. Анжелина Нарамэнд. Арвин байна. Танайг өөрсдөө хэдэд орно гэж бодож байна? Ер нь нэгт орох зорилготой л байна да. Манай өмнө жил түрүүлсэн ялагч. За, баяр. За, одоо шагналын мөнгө 300 мянга, 300 мянга та нар 300 мянгаар та нар юу хийх вэ? Өдрөө үргэлжлүүлж шүү дээ. Өдрөө үргэлжлүүлнэ гэнэ. За, та бүхэнд амжилт хүсье. За, одоо чамаас ярилцлага авна. Сайн байна уу? Сайн уу. За, чамайг хэн гэдэг билээ? Намайг Хишиглэн гэдэг. За, хаана сурдаг билээ? University of Southern California-д мастер сурах гэж байгаа. Мастераар сурах гэж байгаа гэж шүү. За, бакалавраа ямар мэргэжлээр төгссөн бэ? Бакалавраа био анагаах судлаач мэргэжлээр анагаах сурсан. Тэгээд 6 жил төгсөөд одоо gap year аваад одоо мастер сурах гэж байгаа. Амсаагийн quiz night постыг хаанаас харсан бэ? Уржиг дээр яг нөгөө Instagram ухаж байсан чинь гарч ирээд за ер нь бүртгэл чи гэж бодоод тэгээд. За, манайд ирсэнд баярлалаа. За, одоо ярилцлага авах гэж шүү guys. За, өөрсдийгөө танилцуулаарай, ингээ майкаа дамжуулчаарай за. За, сайн байна уу? Намайг Эрдэм гэдэг. Ohio State сурдаг. Сайн байцгаана уу, намайг Саруул гэдэг. Би одоо 2 дахь курст орно. Сайн байна уу, намайг Мичэд гэдэг. Би Mount Holyoke College-ийн одоо 2 дугаар курстээ орох гэж байгаа сурагч байна. Сайн байцгаана уу, намайг Amanda гэдэг. Тэгээ Vanderbilt-д одоо sophomore year-д year-д орох гээд байж байна. За, танай багийн нэр юу вэ? Таван шумал үсттэй. Тэгээд 300 мянгаар 300 мянгаар юу хийх вэ? Хүний 60 мянга гэсэн. Хонь авч идэх үү. Танайх өөрсдөө хэдэд орно гэж бодож байна? Нэгт орно. За, амжилт хүсье guys. Багаа хүлээж байгаа залуугаас ярилцлага авъя. За, өөрийгөө танилцуулаарай. Hi, намайг Эрмүн гэдэг. Northwestern сурж байгаа. Одоо 2 дугаар курстээ орох гэж байна. За, ямар мэргэжлээр сурдаг билээ? Цэвэр хиймээр сурж байгаа. Тий. За, өөрийнхөө амжилтуудаас дурдвал би бол Яа. энэ сайхан энэ залууг Facebook-ээр зөндөө харж байсан залуу. Яана амжилт гаргаж эхлээгүй байгаа шүү дээ. Одоо удахгүй гаргана шүү дээ. Ангийнхаа амжилтыг. Ахлах ангид сургуулаа төгссөн. Тэгээд л сургуулаа аваад тэр нь л ахлах ангийн хамгийн том амжилт байлаа даа. Yes. Сургуулийнхаа тухай жоохон сургуулаа ингээд гурван үгээр рекламд гэвэл. Манай сургууль аймар гоё. Тэгээд кампус нь үнэхээр гоё. Чиллэрх боломжтой. Тэгээд бүр үнэхээр YOLO. За, амжилт. За, багийнх нь урд ирэх боллоо. За, найзууд, ярилцлага авна. Намайг Марал Эрдэнэ гэдэг. Би Mount Holyoke College сурдаг. Наа Солонгоо гэдэг, Bryn Mawr сурдаг. Тэгэхээр тэр мөнгөөрөө юу хийх вэ? Invest хийж болох юм байна. Wow, okay, fine. 300 мянгаар. Өөрсдийгөө танилцуулаарай. Наа Булган Тамир гэдэг. Лавхаа гэдэг. Сайн байна уу, намайг Сэнчэрмаа гэдэг. Та нар ингээ багаар оролцож байгаа юу? Хамаатнуудаараа. Оо, хамаатнууд, танай хамаатнууд юм уу малаа. За, энэ дээр жоохон сайн хяналт орох хэрэгтэй шүү. Оноо тоолгон дээр. За, нэг иймэрхүү л байна. Сэтгэл ямар байна? Сэтгэл айгүй гоё юм. Тэгээ манай quiz наадам одоо quiz night-ийн ингээд наадам version нь ингээд хоёр дахь жилдээ болох гэж байна. Тэгээ би бол айгүй excited байна. Тэгээ би өнөөдөр ингээд environment-д зориулаад юм ногоон хуудас өмсөж ирсэн байгаа. Одоо манай номын сув юу чам харагдаж байна. Ингээд энэ хоёр ингээд бараг халахын ингээд зогсох юм бол ерөөсөө харагдахгүй. Тий, ингээд уусаа. Тэгээ манай постер бас ногоон өнгөтэй байсан. Тэгээд л шууд ногооноороо дагнаал явцсан ш. Тэгээ бид нар тоглосон бол мэдээч ойлгомжтой, бид нар ялна. Одоо ямар одоо энэ оюутны холбоо нь яг юу хийдэг вэ? Ямар зорилготой вэ гэдгээ тайлбарлах Чингис хааны төрсөн байх вэ? Тийм. Үгүй, хэдэн онд Чингис хаан гэдэг залуу болсон бэ? Yes. Зөв. Энэ Монгол улс хэдэн онд байгуулагдсан бэ? Чингис хааны эцэг эх хэн вэ? За, Чингис хааны ээж. Монголын эзэнт гүрний анхны аль байсан бэ? Yes. Зөв. За, 5 5 4 3 2 1. Топ 3 гэсэн шүү. За, ингээд манай эхний барилдааны дараах сэтгэгдэл асууя. Ааха, барилдаан гоё нөө гоё. Манайх жоохон тийрчлээ хаяа да. Гэтэ ер нь зүгээр байна. Стратеги нь байсангүй. Бид нар чинь нөгөө нэг нэгээр ороод ирсэн, шууд тэнгүүтээ нэг шир суусан болохоор тэр. Гэтэ ер нь бол гайгүй, багийн уур амьсгал гоё байна. Ер нь манайх авах байхаа. За, одоо ингээд дараа Амраа дээр очие. Дөрөвдүгээр раундын ялагч Амраа байна. Наадам гоё болж байна уу? Наадам уу одоо сайхан наадаж чинь да. Монгол улсын ер нь бол те өв болсон Монголын наадмаараа ингээд те залуучуудтайгаа уулзаа явж байгаа нь маш сайхан байна. Тэгээд үргэлжлүүлээ манай Амсаагийн хамт олон маань иймэрхүү гайхалтай ивентүүдийг үргэлжлүүлээ хийх болтугай гэж би хүсэн ерөөж байна, баярлалаа. Амсаа exec board-ын төсөл хариуцсан ахлагч Ариун байна. За, ингээд ер нь ингээд оролцогчоор оролцох ямар байна? Төлөвлөсний дагуу явж байна уу? Аймар гоё юм аа. Би ингээд багийнхнаасаа гуйгаад тэгээд оролцогчоор орохоор болсон байгаа. Тэгээ ер нь бол аймар гоё явж байна. Яг манай баг жоохон сугараалах болох байсан шээ. Гоё. Танаа ер нь яаж энэ хэр оролцож байна? Цаашдын одоо баримтлах мэддэг сэдвэрээ л яг дагнаа хийж байна. За энд юу яриад зогсож байгаа лээ? За Амсаа quiz наадам 10-аас яг одоо хэд болж байна? 11. 11. 9. 9. Яагаад нэг оноо хаячихсан бэ? Бид нар гараа өргөөл хийсэн. Яг үнэндээ бол 9.5. Яагаад вэ? 0.5 ном. 0.5 надад удахгүй шийдэгдэх байхаа. Удахгүй шийдэгдэх байхаа. За баяр амжилт. За одоо ингээ гадаа манайхаас хүн байна харцгаая. Зиш авч байгаа. За шавь. Үе би Кай байгаа шүү дээ. Яагаад зугтаад байгаа юм бэ? За одоо гоё ярьцлагана. За надаас энэ жоохон зугтаад идэг болжээ. Яагаад байгаа юм. За жоохон сэтгэлдээ хэлье. Тэгээ тойрол явчихаар за. Аймар их сурдаг ахан дүүстэйгээ уулзаад ёстой гоё байна. Тий. Гоё хоолтой байна бас. Тэгээ таньдаг хүмүүстэй бас таарад бас шинэ хүмүүстэй танилцж байна. За квиз наадам дээрсэн сэтгэгдэл ямар байна? Аймар гоё юм. Би нөгөө нэг аймар бас монгол дуу муу сонсдог. Тэгээд хөдөө өссөн болохоор ер нь бас соёлтойгоо их ойрхон байгаа. Сүүлийн 2 жил ер нь бол наадам тэмдэглэж чадаагүй. Тэгээд квиз наадам дээр ирсэн гоё юм аа. За манайхаа Cozy Club-ыг рекламлахад Cozy Club ийм гоё дивантай хэсэг гэдэг. Энд суугаад зураг мураг авах юм бол аягүй гоё л харагдах юм шиг байна. За тэгээ ер нь бол миний сэтгэгдэл бол ер нь бол аягүй юм cozy орчин үүссэн байна. Бүгд аягүй тухтай байна. Тэгээ яг юм одоо нэг юм сандал ширээ талбайдаа таарсан зочид маань ирсэн байна. Тэгээд ингээд бүгд аягүй гоё нээлттэй хоорондоо таньж байгааг хараад ингээд амсаа бол яг юм зорилгодоо хүрлээ гэж бодож байна. Тэгээд дараа жилийн квиз наадам гэсэн та нар ч ирээрэй. Тэгээ гоё connect with each other. Баяртай.